Guys, kennst du mir dann seit ohne Titel? Oh joi. Seit ohne Titel. Nee, mach ich euch Skinny zu schorten. Wir haben ihn. Dime, hier noch Forum zu Skinny. Wuhuuu. Seit ohne Titel Skinny nicht gut zu tun. Da. Тэгээ скин өөрчлөлт болно. Нэг сервер тушаж үзсэн болж байлаа. Тэгээ сервер тусч болж байлаа. За тэгээд би оноо. Тийм ээ, энд байна. Йохогогш. За энд байна. Би там нэг скин харуул. Нэг бас MCP атонс тэг скин гэж яагаад амийн доны төсөөлж байна. Бүт Абсмот. Абсмот. Тиме. Өнөөдөр маш удаан болов. Өнөөдөр маш удаан. Хурдан болов. Тэгээд сабгүй хийчихээд яг нэг үгүй шивчээд ногсоод жоо ингэж ингэж тааруулжгаад би анаа өөр болгоочлаа. Үгүй. Энэ скин маш гоё скин. Тэгээд одоо табгүй бүр лава харуулъя. Юу лава? Юу стар? Яа гэж байна уу? Энэ тө Юу л асуу. Юу шатахгүй. Тэг юм бид. Таван болсон байна. Зараа таван болсон байна. Вейтрийг орчуулъя. Вейтер. Вейтер. Ус, вейтер, вейтер. Аа, сэрэг. Сэгри битээ. За тэгвэл одоо бүгд дээр хэлсэн үү? Хэлс. Тайм. Би бол ис. Ис тооч юм. Би бол ис. Би та бүхэн нэг скиний бүгдийг ингэж харуулж чадахгүй шүү. Та бүхэн өөртөө MCP items. За бүгд хараа. Та бүхэн харж байгаа. Энэ бүхний энэ юу юм багтаа гэсэн багтааг одоо энэ юм хүн бичнэ. Би айдонс гэж буруучлаад уучлаарай. За тэгээд нэг том мэддэхгүй. Энэ бол баг мэддэггүй мэн одоо стомныг үздэгээ. Стом мэддэг болов уу? Үсээ. Стом чи хараа. Юу бол стом? Зэ энэ бол бас ялгаагүй байна. Яг тэр байрлын нэг сайн таарч байгаа бүр ялгаагүй бол. Зэ энэ ч За энэ байрлын таарч юм шиг. Одоо бүр хоб стом байгаа. За бид бүгдийн скинд бүр бүтнээр харуулъя. За шоро, дист, стоун, копстоун, оксоу, бот, оксад, ну, ресурс бот, тэри, нас бот, нэ бот, ресурс бот, а нилс, тавасок, энэ үйлээ, энэ төрөө мэдэхгүй, ус, лава, обсидиан, удаан, ис, энэ бот, За одоо бүгдээрээ Обсидиан болцой. Би бол Обсидиан. Эцэгээр замхныг тушаж үзүүлье. За одоо хүн болоод Стомбик.
Wie hart denn? За одоо бүгдээрээ дараагийн юм бол наад модыг үтсгэе. Наад модны нэр өдрөө. Өдрөө болгоод одоо наад модыг үтсгэе. Наад. За. Нас болж байгаа. Нас дээр муу. За одоо хамгийн зүйтэй болох бас хамгийн их магадтай тирол сайжруулсан хугацаан. Одоо ч бас мод. За тэгээд өнөөдөр биш болсон. Баяртай.